300 ná тавхын дээр өнөөдрийн мэндийг хүргэе. Зэ яг одоо би тавхын Джимо Квин далаатай цувралын нарны тосыг тарилцуулахад бэлэн болоод байна. За цувралын зураатах хэсэг гэсэн. 38,000 оноор борлуулагдаж байгаа 50 мг савлгаатай. Бас нэг авахад нэг хэсэг л бараг л хагас жил хэрэглэгдэт байгаа мó. Нэг хүн хэрэглэхэд бол тийм хугацаанд хэрэглэж болохоор миний хувьд 100 бол гэдэг хүмүүс их наран цэцэг бол бүр их хэмжээгээр хэрэглэдэг. Тэ өвлийн удирдал бол харьцангуй бага байдаг. Тэр надад ганцаар хэрэглэхэд бол бараг л 6 сар орчим болчиход байгаа. Тэгээд ер нь бол зузаан турхих ёстой юм байна лээ. Нарын тасыг давхарлаж маш сайн зузаан турхих ёстой. Тэгжээч бид нар чинь нарсаа гоё хит яган туянаас те нар салхинаас хамгаалах боломжтой гэж үздэг юм байна лээ. Тэгэд ойлголтгүй болохоор ер нь тэгэд нэг жоохон яга ингээл битүү төрчихэл за би нан тест төрчихлээ гэж явдаг байсан болоо. Уусайхан ч нарын яраг те одоо сонсоод ахаар нарийн цэцэг нэлээд зузаан төрчихөж маш сайн хамгаалт болтын байна лээ шүү. За тэгэхээр жоохон зузаан төрсөн тохиолдолд минь 6 сар 4 сар орчим хэрэглэх одоо юм шиг байгаа нэг хүн ганцаараа хэрэглэсэн тохиолдолд. Та гэр бүлийн гишүүд бүгдээр хэрэглэсэн тохиолдолд амархан мэдээж дуусах. За тэгээд Джема дотор орж ирсэн энэ нарийн тас бол нь бас одоо 7 сетэд нь бүгд гайхалтай. Тус бүрчлэн ингээд судлаад хичээлийн те одоо хийгээд орчуулад явж хахад бол үнэхээр сэтгүр гайхалтай байна. За тэдэн дундаас ямар ч химийн одоо орц найрлага байхгүй. Одоо бага насны хүүхдүүд ч гэсэндэ хэрэглэх боломжтой нарын тас бол манай энэ Джемагийн нарын тас байгаа шүү. Тэгээд эко хайдаг эжүүдэд бол хамгийн эко ямар ч арьсан одоо хортой нарил огт ороогүй нарийн тас гэж ойлгож байна. За мөнгө чача буюу одоо энийг нарийн тас маань өөрөө хими аргаар бас юм пицк аргаар гэсэн юм хоёр арга байт юм байна лээ. За тэгээ нэг юм тасан суртай хурдан шингэдэг байгаа нарийн тас байдаг. За тэр нь ингээд арьсан руу нарыг туяа арьсанд ингээд шингэж орсны дараа тэрийг нь ингээд хими аргаар тайлж гаргадаг гэсэн үг юм байна л да. А тэмүүд энэ мөгич ачаа гэж нэрлэгдэж байгаа энэ тас нь өөр яадаг вэ гэхээр пицк аргаар гаргаж авсан нарийн тас гэж үздэг. Нарны туяаг айхт арьс руу нэвтрүүлэхгүйгээр ойлгож биднэрийн одоо арьсыг нарнаас хамгаалдаг гэж ойлгох хэрэгтэй. За төрсөн даруйд бол маш гоё turn off болдог. За тэгээд waterproof буюу уснаас маш сайн. Одоо бид нар нарийн тас төрхөд усан дарлаа гэхэд те усанд уусаж хайлтдаг одоо биш санаа зовлтгүй. Одоо бид нар хэрэглэх боломжтой гэсэн. За waterproof бол хангалттай сайн байгаа. За real safe буюу одоо хавын арал дээр ингээд ийм нарны тос түрхээд ус руу орохыг хориглон гэдэг ийм хөдөлгөөн гарсан. Ер нь дэлхийн хэмжээнд маш гоё одоо далайн эргүүд дээр ийм хөдөлгөөн гараад эхэлсэн байна л да. Тэгээ тэр нь нарны тос маань өөрө хими агууламж өндөр байгаад бид нар тэр нарны тосыг түрхээд ус руу орсон тохиолдолд одоо далайн усны ургамал тэгээ далайн усны бүтцэд одоо дотор байгаа зүйл асар муу үр нөлөөтэй байна, асар муу хортой байна гэж үзээд одоо нарны тас түрхэж ус руу орохыг бол хоригэлж эхэлсэн байгаа юм байна лээ. Тэрний хэрэгжүүлж эхэлсэн одоо газар бол хавийн арал байт юм байна манайха. За тэгэхээр reef safe гэх юм бол одоо далайн ургамлыг далайг бас хамгаалж чадна гэсэн утгатай юм байна лээ шүү. Гахтаваас. За тэгээд нарийн тас түрхээр ингээд нүдний иргэн тойрон чон ингээд нүдний хорсоор нулимс гараад идэг да. За тийм бас ямарч аюулт байхгүй. Тэгэд SPF 50-тэй. За FA
Тэгээд дөрөв нэмэгтэйгэр орж ирсэн байгаа нарны тас маань. За тэгээд хангалттай тий 100% одоо нарнаас хамгаална. За ямар ч одоо нэг түрхээр нэг юм на бас түрхээр нэг юм гэж зунгаарлаад үзсэн шүү дээ. Тийм одоо зунгаарлах бас аюул байхгүй. Гой төрсөг түрхэгддэг тос байгаа. За тэгээд 100% тий одоо нарны туяаг ойлгодог гэдгийг та бүхэн сая дурсчлаа. За waterproof гэдгээр дээр төрсөн үнүүдийг ахин ингээд энд тайлбарлаад бичсэн байна. За. За, нарны туяаг ойлгохдоо саяны энэ пиццэг аргаар ойлгодог арга нь юу вэ гэхээр тэг хит ягаан туяа арсан дэрлээ дэш ойлоо. Бид нар ингээд нарны хаан тасыг төрсөн тохиолдолд яах нь вэ? Хит ягаан туяаг ойлгох чадaltaй юм бидний арсан дээр юм хамгаалалт үүсгэнэ л да. За энэ бидний арсны одоо гадрах хэсэг үндэс хэсэг гэж үзэх юм бол за ийм байх нь нарын пиццэг аргаар явж байгаа нарын тусыг нарын туяаг ойлгодог энэ аргыг одоо Солонгост бол ер нь бараг л эрүүл одоо юм гоо сайхан гэдэг нь ойлголттой хүмүүсэл бүгд энэ мөгийж ачаа пицца гаргаж авсан нарийн тасаг бол хайдаг болсон байна лээ. За тэгээд хит ягаан туя би хит ягаан туя ээ ойлгож байгаа. Одоо химжээс нь ингэж илэрхийлэх нь байна. За тэгээд арьсны нүхэнд ингээд нэг одоо дүүрчээд ингээд сонин нүхүсгэд ингээ байгаад байдаг да. За тийм одоо зүйл байхгүйгээр маш гоё шингэж чаддаг. Шингэлт бол үнэн сайн. За тэгээ дахиад ийм яан туяатай арсыг ингээ тоноор нь гоё жигтгэн бариад өгчтэй. Нам тон оф гэдэг нь штэ. За өмсө өөг ин хөөрхөн жигтгэн ингээ дарж өгчөд байгаа юм. За тэгээд natural тэгээ байгалийн өнгийг бол энд агуулж байгаа. За тэгээд одоо бид нэр түрхээд гүйлж хараасан ч тий одоо хөлсөнд урсаж бас алга болохгүй. Далайд орсон ч яг нь нарцс манд бас урсаж алга болохгүй. Waterproof бол хангалттай маш сайн одоо байгаа гэж ойлгох хэрэгтэй. За тэр waterproof өндөртэй нарийн төсөөг бас бид нэр маш сайн но цэвэрлэж унтах хэрэгтэй байдаг манхан энэ дээр одоо Gemma-гийн хөөсөн цэвэрлэгчээр хоёр удаа тий маш сайн хөөсрүүлж нөрөө угаагараа гэж та бүхэнд зөвлөх байна. За тэгээд эмзэг арьстай хүмүүс ч гэсэндээ төрөсөн тохиолдолд энэ нарсыг маш гоё тайвширулж өгдөг. Одоо чадaltaй орц найрлууд бас энд маш ихээр орцсон байгаа. Супер нарын тас шүү. Тэгээд одоо ямар ч тий химийн ортой зүйл нэг ч ороогүй гэдгийг ахин би онцлоё. За тэгэд каламин гэж нэрлэгдэж байгаа энэ одоо хүүхдийн тальк гэж бид нэрлэгдтэй тальканд их ашиглагддаг зүйл нь каламин байгаа. За 98% одоо юм пинк өнгийн каламин ашигласнараа энэ ерөнхийдөө юм яан юм томтэй байгаад байгаа. За тэгэд каламиныг бол арсны асуудалд арсыг ингээ тайвшруулахад ашиглаж дээрээс маш ихдээс л ашиглаж эхэлсэн байгаа. За тэгээд маш сайн арсыг хамгаалж чаддаг одоо эктоин гэдэг зүйлийг хийсэн байна. Тэгээд эктоин арсыг маш сайн хамгаалаас гадна ахаад арсыг маш сайн шиг өгч чаддаг гэд байгаа. Тэгэд нектоин хаанаас бий болсон юу вэ гэхээр одоо элсэн цөлд ургаж чаддаг ургамлаас тий ахиад ургамлаас юм нэг бичил битэг гаргаж авсан гинэ. За ахиад сүнсэн тэнгис маань өөрөө
тэр чигээрээ давсэд юм байна да. Тэгэхээр тэр энэ давсан дунд амьдрч чаддаг одоо бичил биетнес бас энэ эктоин гэдэг зүйлийг илрүүлсэн юм байна. Тэгэ энэ нь өөрөө ямар ч хуурай нөхцөлд өөрөө өөрийгөө амьдруулж чаддаг тийм чихтэй байлгаж тэ өөрийгөө амьдруулж чаддаг асар гахалтай бичил биетийг одоо энд ашиглаж арсанд чихийг байнга өдрийн туршид те одоо өгөх зориулттайгаар нэктоин гэдэг зүйлийг бол хийсэн байгаа. Тэгэхээр бид нэр энэ одоо Gemma-гийн нарны тас Gemma-гийн BB крем-ээр одоо эктоиныг огт одоо өргөдүүлж болохгүй заавал ярих хэвээр бид байгаа. Тэгээд энэ өөрө орсноро арс чигээ хангалттай өөрө зохицуулах чадaltaй бол бид байх нэ. За тэгээд төрөсөн тохиолдолд энэ 50-д гоо шинжтэй гоо шингэж чаддаг маш хурдан гоо шингэж чаддаг байгаа. Тэр нь бол энэ 50-д дээр нь hydrogel гэдэг энэ технологиг ашиглаж чадсанараа энэ шингэж чадвар нь өндөр байгаад байгаа. За нано капсул болгоод арсанд маш гүн шингүүлээд тэгээд арсанд чиг дүүрэн байлгаж өгдөг зорилттой дахна байна. За тэгээд ургамлын гаралтай сквалан гэж за сквалан бол оливын жимснээс нь одоо гаргаж авсан ургамлын гаралтай сквалан гэсэн үг. За тэгээд энэ маань өөрөө маш жижиг нано бүтцтэй учраас арсны масаа шингэж чаддаг байх нь байна. За хунхуа шигээд за одоо нэг төрлийн хулууны гэж үүрэглэх юм уу? За улаан хулууны үүрэх юм уу? За ийм үрийг бас ингээ ашигласан байгаа. Энэ мөн арсны тэжээл өгөн шиг өгөх зорилттой байх нь байна. За саран цэцэг гэж нэрлэгддэг энэ саран цэцэг ийм цэцэг бас орсон байгаа гол орсон арилганд нь. За энэ болохоор арсны ханыг маш сайн бэхжүүлж өгөх зорилттой одоо байх нэ. За тэгээд Gem Move Queen 7-тэй цуврал бүгдэнд нь орсон юм 6 зүйл байгаа. Тэрний нэг нь сувдны нано шүс орсон, бүчис брүм, сапуны насар хагуулсан бүчис брүмийг орсон, грин ти байом орсон, таван төрлийн үр тариа орсон, сика байом орсон, мини фротин 50-д орсон. За үүнийг бол бид нэр Gemma-гийн Queen 7-тэй цувралыг одоо ярих болгондоо нэг ч гэгдэлгүй заавал ярьж явах хэвээр хэсэг байгаа юм. За тэгээд арсанд хашил өгөхгүйгээр гэдгээрээ бол баталгаажсан. Тэгээд reef safe буюу тийм далайн одоо орчныг тохирдуулахгүй гэдгээрээ хөлөн шивгцэн гэдгийг та бүхэнд хэлсэн байгаа. За тэгээд жигтгэн те өөрийнхөө нүүрэн тохирсон хэмжээгээр та маш сайн жигт түрхэж өгөхөд болно. За ер нь зөвхөн нүүрэндээ биш хөзүүндээ бас бид нар мейк ап ихтэй хөзүүгөө бас давхар ингээд түрхэхгүй бол хөзүү нүр хоёр өөр өнгөтэй харагдах гад байдгий шүү. За тэгээд миний хувьд бол хөзүү ингээд цээжээсээ эхлээд дэл гарч байгаа гэсэн бүх хэсгээ юмчсэн түрхэл гардаг болсон доо. Чи мат очроод. За тэгээд өглөөний одоо арчилгаа бол бид нүрээ цэвэрлээд, за гуужуулаад, гуужуулагчийг бол бид нар 7 хоногт 3-аас 4 удаа хэрэглэн гэдэг ойлгож байгаа. Тэгээд нүрээ цэвэрсэн дараагаар витамин С, глутатачны серум шуршлээ, recovery serum түрхлээ, Sika intensive cream түрхлээ. Тэгээд нарийн тасаа түрхлээ. Дараа нь BB крем түрхлээ. За энэ бол бидний өглөөний арс арчилгаа байгаа. Орой нь бол одоо бид нар BB крем түрхгөө. За тэгээд мультисенс амплиг бид нар ашиглаж бас энд оруулсан. Тэр нүрэ цэвэрсэн дараа глутатионы серум буюу глутатион витамин С-ийн серум түрхсэн дараагаар амфлэ бид нэр төрхтэй. Тэгээд нарны зас BB крем төрчит хамгийн төсөлд нь мультисенсэд төрхээд бид нар ингэж ашиглах боломжтой байгаа. За үүн дээр ахиад та бүхэнд саяны одоо нарны тасны тал дээр гоё зурагтайгаар PPT файл дээр нь ямар одоо зүйл байсан бэ гэдэг тал дээр нь нэг юм PPT файл байдгийн тэр calming
каламин гэж яригдад байгаа нөгөө беби паудер баа штэ. За энэ маань өөрөө 15,000 ppm-ийн маш өндөр их хэмжээний агуулмжтай орж ирсэн байгаа юм. За тэгээд оох тимийн те одоо бодис ороогүй гэдгийг бол би сая дурдсан. Тэрний нарийн таяг ойлгодог гэдэг байгаа энэ арсан дээрийн хамгаалалт үсгээр нарийн таяг ойлгож чадчих байгаа юм. За бид нар усан ингээ төгсөн тохиол ус ингээ бүрнэж байгаа ч те арсруу ингээ яхахгүй ингээч хамгаалж чадна. За хэрэгэл түрхсний дараа түрхээс өмнө түрхсний дараа маш гоё tone off болж байгаа нь бас энэ зургаараа харагдчихна гэж үсгэнэ. За кламин бол энэ за энэ одоо маш уу сайн шингэх чадвартай нэн хайдрожел гэ хайдрогель технологиг ашигласнараа маш сайн шингэж одоо чадвартай эд болсон байгаа. За тэгээд биткойн гэдгийг би сайн хэлсэн те. За арсны эсийг маш сайн хамгаалж өгдөг. За тэгээд арсыг чигээр дүүрэн байлгаж өгдөг. Бас маш сайн тайвшруулж өгч чаддаг одоо технологи байгаа шүү. Энэ биткойн маань окей. За үгээр нарны тасныхаа мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Жиматай байсан өдөр болгон тань над шаргалаар дүүрэн бай гэдэг хэрэгчлөө гэдэг зүйл, санхүү хэрэгчлөө гэдэг зүйлс нь төрөх болтугай. Жиматай хамт байгаа та өөрийнхөө мөрөөддөг эрүүл мэндийг, өөрийнхөө мөрөөддөг санхүү хэрэгчлөө, өөрийнхөө мөрөөддөг гоо сайхныг болох болтугай гэж та бүхэндээ юрууя. Тэгээд та бүхэн таалагдсан бол лайк дараа. Ахиад олон өөрийнхөө хайртай хүмүүст, өөрийнхөө найз нөхдөд шеэрлэдэг өгөөрэй. Цаашид олон олон гоё гоё мэдээллээр, олон олон гоё гоё хичээлээр та бүхэнтэйгээ уулзах болно. Баярлалаа. Анхааралтай сонссонд баярлалаа.